Би анх бол багш, одоо манай гэр бүл бол гэр бүлээрээ багш хүмүүс байгаа. Манай төрсөн ах маань багш, эгч маань багш, хоёр бэр маань багш гээд манайх аягүй олон багштай. Би ажиллах 24 жилийнхаа хугацаанд хэзээ ч ажлаасаа залхаж, хэзээ ч би тэр шааж, хэзээ ч зовж би ажлаа солих юмсан гэсэн бодол надад хэзээ ч төрж байгаагүй. За, намайг Цэрэннайдамэнд гэдэг. Тас сургуульд би 2001 оны 9 сарын 1-нд Балжинням захирлынхаа тушаалаар анх орж ирж байсан. Тэгээ одоо тасралтгүй 24 жил энэ байгууллагад ажиллаж байна. Ажиллах хугацаанд би дөрвөн анги төгсөж байна. Ингээд нийт миний амьдралын 26 жил одоо дөрвөн ангитай холбоотой. Тий. Тэгээд одоо миний отгон анги маань 11 дугаар анги байна. Багш хүний хамгийн гол бахархал бол ерөөсөө шавь нар маань сайн амжилттай, энэ нийгэмд хэрэгтэй хүмүүс болж, зөв монгол хүн, эрүүл зөв. Бидний ер нь багш хүний хамгийн гол зорилго чинь хичээ би одоо мэргэжлийн одоо английн багш хэлээчлээ тухайн хүүхдүүдийг одоо зөв эрүүл монгол хүүхдийг бий болгох нь бидний бол үндсэн зорилго байдаг байхгүй. Тийм учраас багш нараа шавь нараа сайн явж байна гэдгийг сонсоод байхад л одоо багш хүний хамгийн аз жаргалтай үе байдаг даа. Одоо миний олон олон шавь нар бол олон дэлхийн олон сайхан том сургуулиудад сурч төгссөн, багшаа сайн явж шүү гээд байнгын эргэх холбоотой байдаг тий. За, энэ нэг том жишээ бол миний охин. Миний охин энэ сургуульд 12 жил сурсан. Тэгээд 12 дугаар ангид төгсөөд Америкийн Нэгдсэн Улсын Сан Франциско одоо Сан Францискод одоо Cal Poly буюу Калифорни политехникийн их сургуулийн банк санхүүгийн чиглэлээр төгссөн. Одоо тэгээд Mass Mutual гэдэг insurance гэдэг даатгалын компанид одоо financial advisor буюу одоо нэг санхүүгийн зөвлөгчөөр ажилладаг. Багш хүний хамгийн аз жаргалтай юм бол хүүхэд маань ингээ сайн явж байна, багшаа бид нар ингэж явна шүү. Би багшаа би ийм одоо цол авлаа, ийм одоо ажилд орлоо, багшаа ингэж явна гээд л ингээл холбогдоход би чи өөрөө аймаар баярлж байгаа шүү дээ тий. Саяхан миний нэг отгон шавь Солонгост очиод санаандгүй би фейсээр холбогдоод миний хүүхэд сайн явна уу? Түмэн олон хүүхдийн дунд хаана явнаа гээд би асуусан. Тэгсэн чинь багшаа би англи хэлд аягүй сайн байна. Энд аягүй манай багш нар намайг аягүй сайн хүүхэд юм аа гэсэн. Тэгээ таны байнга бид нараар ингээд зийшлүүлж исэн хэлц үгнүүд phrasal энэ чинь ямар их хэрэг болж байна. Багшаа баярласан шүү гэж би шүү бүр гэртээ баярлаад аягүй тийм. Багш ер нь тийм юмд л баярладаг та. Би ч одоо энэ хамт олонд орж ирээд 24 жил боллоо. Олон сайхан ахмад багш нартай намайг залуу байхад ирэхэд зааж зөвлөж байсан, сургаж байсан олон сайхан ахмад багш нар би үе үеийн найзууд, би үе үеийн залуучууд маань одоо бол би залуу үеэсээ бас давхар суралцаад ингээд ажиллая гээд явж байгаа. Давхар хөгжөөд. Тэгэхээр хамт олондоо бол үргэлж баярлаж талархаж явдаг. Би зөв үнэхээр сайн баг хамт олон гэж боддог. Яагаад гэвэл дүүргийнхээ сургуулиудаар манай сургууль бол одоо олон жил 1-ээс 3 дугаар байранд нэлсдийн ерөнхий шалгалтын оноо юугаар бол байнга ингэж явдаг байхгүй юу. Тэгээд тэрэндээ бол би үнэхээр хамт олондоо бахархдаг. Янз бүрийн одоо тийм юу байхгүй, талцал байхгүй, хамт олон нэг байна гэдэг бол ажлын их одоо хүний амжилт гаргах хамгийн чухал орчин болох хамгийн ажлын хамт олон. Тэгээд удирдлагаар зөв хангана гэдэг бас маш ур чадвар. Одоо сүүлийн 10 гаруй жилд энэ сургуулийн одоо нөгөө элсэлтийн ерөнхий шалгалтыг ингээд оноогоор сургуулиудыг жагсаадаг байхгүй. Тэрэн дээр бол 15 дахь сургууль байнга 1-ээс 3 дугаар байранд байдаг. Тэрийг бол намар ингээд жагсаад угаасаа ороод ирдэг байхгүй. Тэгээ бид нар хэддүгээр байранд байна. За, тийм ч учраас манай сургууль бол индексийн шагнал 20 сая төгрөг хүртэл шагналж ирсэн. Тэгээ энд одоо миний ч тэ бусдын ч маш их хөдөлмөр хүч шингэсэн байдаг учраас тэрийг бол мартахын аргагүй. Өнгөрсөн жил хүртэл манайхан маш сайн элсэлтийн ерөнхий шалгалтаа хүүхдүүд маань өгөөд явсан ба. Оюуныг түшилэгч Монголынхаа нийт мянган мянган мэргэжил нэгт багш нартаа болон үе үеийн хамтран ажиллаж байсан ахмад багш нар, залуучууд болон найз нартаа, хамт олондоо, нийт хайртай шавь нартаа Монголын багш нарын баярын 59 дахь өдөр, дэлхийн багш нарын баярын 31 дахь өдрийн гал халуун мэндийг хүргье. Номын цагаан буян дэлгэрэх болтугай.